Энэхүү арга хэмжээнд тайланд боловсруулахад хувь нэмрээ оруулсан 40 гаруй улс орны 60 орчим эрдэмтэн шинжээчд захимаар оролцлоо. Тэд дэлхийн бэлчээрийн дараатлыг 50% хүрсэн гэдгийг анхааруулж байлаа. Бид 100 жилийн настай модыг тайрч унахыг хараад өөрийн эрхгүй харамсах сэтгэл төрдгөө. Гэтэл эрт дээр үеэс бэлчээрээр ашиглаж ирсэн газар нутгийг чимээгүйхэн хувирган ашиглахад хүмүүс бараг л тоодгүй. Өвгөрч зогсохгүй бэлчээрээс хамааралтай байж амжиргаагаа залгуурж ирсэн нүүдлийн мал аж ахуй эрхлэгчид үүнээс ч дор үндэгдэх нь бүр харамсалтай. Цөлжилттэй тэмцэхэд бэлчээр хамгаалалт хамгийн чухал гэдэг нь тайлангаас тодорхой харагдаж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын цөлжилттэй тэмцэх 17-р бахуурал манай улсад 2026 онд олно. Үүнтэй холбоотойгоор Монгол улсын санаачилгаар нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий асамбл нүүдлийн мал аж ахуй эрхлэгчдийн амжиргааг дэмжих зорилгоор 2026 оны бэлчээрийн нүүдлийн мал аж ахуй эрхлэгчдийн олон улсын жил болгон зарлаад байна.